За юун түрүүн дураараа гэдэг нэртэй подкаст юм сонирхоо сонсгоо дураад ирсэн бүх хүмүүст баярлалаа. Тэгэд мөнгөө төмөн гэдэг хоёр хөөрхө охинтой хамтраад энэ подкаст хийж байгаа шүү. За энэ подкастыг сонссон хүмүүс тэгэд ер нь зөвөр л найзуудтайгаа хамтгаа юм шиг мэдрэмж авах гэж бид нар хүсэж байгаа те. Окей, ингээд өнөөдөр ярих сэдэв insecurity. Тэгэл insecurity-г монголоор гэх юм бол итгэл өөртөө итгэлгүй байдал тэгээс санаа зовс өөртөө итгэлгүй байдлаас болсон санаа зовлын тухай л гэж ойлгоод байна шүү дээ. Та хоёр ер нь юу гэж бодож байна, юу гэж тодорхойлж байна, уншсан, харсан, сонссон, үзсэн зүйлэд гэвэл юу байна? Нөө нэг ер нь л өөртөө итгэлгүй байдал гэхээсээ илүү өөрийгөө дутуу үнэлэх гэвэл арай зохимжтой байх гэж бодож байна. Одоо ингэж өөртөө итгэлтэй байх нь хамаагүй бүх хүний хувьд ямарваа нэгэн байдалд орохтой эсвэл юм ямар нэг зүйлтэй тийм insecure мэдрэмжийг авдаг хүн болгонд л байдаг мэдрэмжлэх. Хүн болгонд маш бага багаар байдаг тийм. Энэ нэг тодорхой нэг үйл явдлууд дээр тэгээ тодорхой одоо юм ажил төрлийн гэдэг юм уу эсвэл хүмүүс хоорондын харилцаан дээр тийм тодорхой шалтгаануудаас олж үүсдэг. Одоо яг тухайн үед өөрөө хин нэгнтэй харьцуулч ч юм уу дутуу үнэлээд тэгээ тэрнээсээ ингээд одоо тэр таагүй мэдрэмж авахыг л хэлээд байгаа юм шиг байна. Бас нэг төрөл трома байж магадгүй юм байна тийм яг урд нь болж исэн явдлуудаас болж яг тэр нөргөнөө триггерддаг ч юм уу бүр багтаа болж исэн тохиолдол ч гэдэг юм уу одоо багтаа нөгөө хэрхэн өсснөөс нь баг камардаг ч гэдэг юм уу тиймэрхүү. За тэгвэл надад нэг асуулт байна. Хамгийн сүүлд тоёр хизээ тийм амис insecure мэдрэмж авсан бай. За бодё. Яг хүмүүстэй уулзаж ярилцаад тайц мэдсэн дээр гарах хэсний бас нэг жижиг эвент дээр очиж эхлэлтэл мэлтгэлтэй байх нэг тийм биз. Тэрэн дээр бол үндэл л очимооргүй санагдчихсан цаанаас л яг нэг тийм нэг тайцны юм нэг тийм айцтай байсан ер нь байгаа учраас. Нэг олонний өмнө гарах айц гэдэг шүү. Тий. Тэгэл ер нь тийш явна гэхээр л нэг тийм цаанаас нэг түгшээч байгаа юм шиг ямааргүй санагдаал. Юу нэг олонний өмнө гарах айц амир төгөмлөдөг хаа хүмүүсийн хувьд тэг яг нэг хүмүүс намайг яг юу гэж бодох бол гэдэг дээр үндэслэн тий. За түнгээ. За миний хувьд гэх юм бол одоо хамгийн сүлд мэдэрсэн чи тэр ер нь бол ингээд нэлийн түгэмэл мэдрэгддэг нь болохоор бүжгийн талбай дээр байдаг хэвгүй. Би одоо өөрөө л чи бол ер нь бүжгэлж чадахгүй шүү дээ. Төмнөгээд өөртөө ингээ бат итгүүлсэн. За тэгээд иргэн тойронд ялангуяа ингээ гоё бүжгэлж байгаа хүмүүс мэдээж байгаа шүү дээ. Тэгэхээр тэнд ингээ харьцуулт үүс тийм шүү байна. Тэг би өөртөө ингээ чадахгүйгээд итгүүлсэн болохоор тухайн үед л ер нь байнгын тийм өөрийгөө дутуу үнэлэх мэдрэмж аваад тэг тэрнээс олж өөрөөсөө бүжгэлж чаддгүй тийм хүн байна. Яг өөртөө итгүүлсэн гэдэг нь л үнэн байл та. Тэрнээс ш яг намайг бодох юм бол чи бас айгүй тийм маш сайн бүжгэлдэг хүн шүү дээ. Яа наа маш сайн гэдэг нь зөвхөнчгүй байна. Та хоёр ямар амар сулрал киноны үгээр үтгэх юм. Маш сайн шүү дээ. Маш сайн гэдэг нь зөвхөнчгүй байна. Ямар сайн ингэж хэлчихэрээр ингэж хэрэг. Харин яг бол нэг сул үг хэрэглэхгүй байхыг бодохоор бас яг ингэдэв. Харин тий арийн тийм ингэж яг нөгөө ингэж тухай үед ингэж зөвхөн үгнүүдийг авч ярих хэрэг ингэдэх байна. Тэгээд одоо хамгийн сүүлд хэзээ инскур байдал мэдэрвээ гэж суусан шүү дээ. Нөгөө эдээ эзний холдгоо гэдэг шиг мөнгөөс зөрүлэт асууултай. Хамгийн сүүлд хэзээ инскур байдал мэдэрсэн бэ? Хамгийн сүүлд гэхэр чинь баг нөгөө нэг гурлаа яг өдрөө тоглоогоо л тэгээ сэдвээ сонгосон шүү дээ. Аха, подкастинг. Тэр үед юм байна. Тэгээ бүр ярьж чадах юм уу энэ тухай гэж яг бодогдчихсон. Яг өөртөө ихтгэлгүй болоод. Тийм, тэгээ нөгөө нэг гурлаа болохоор угаасаа хүмүүс нөгөө юм найзуудтайгаа л яриа сууж байгаа юм шиг сэтгэл төрүүлэхийг хичээнэ гэж ярьжсэн шүү дээ. Өөрсдийнхөө жишээн дээр ингээд тулгуурлаад ярих гэхдээ жоох ингээд амьд өгөө санагдаад ярьж чадах юм уу гэсэн тийм бодлоо амьдрах ортой. Тэгвэл одоо нөгөө insecure байдлыг яаж давж гарах вэ тэр гэдэгтэр ус ярилцээ л дээ. Би л өөр нөгөө тэр тайцрын айцтайгаа дахин нүүр тулаагүй дахиж хизээж тийшээ гарахгүй гэдээ өөртөө болцоолохоор. Би болохоор ер нь л ингэж боцгүй ер нь ингэж боддгийм аа. Тэгтээс ингэ тулаад ирэхээр яг тэр бодлоос өөртөө итгүүлж тэр
одоо өөргөө тутун үнэлэхээсээ тэг хүмүүстэй харьцуулахаас гарахад жоохоо нэг амархан байдггүй л дээ. Тэг ер нь ал одоо ингээд өөргөө нөх хүнтэй харьцуулж бодоод тэгсвэл ингээд хүн намааг юу гэж бодох бол гэдэг дээрээс л үнэлж ин чи үсээд байгаа шүү дээ. Тэр яг үнэндээ бол хүмүүс ер нь битрийг ер нь бол боддгүй юм байлээ шүү дээ. Угсаа тухайн хүн бол яг тухайн цаг өнгөчтэй өөрөө хийж байгаа юмыг enjoy хийх, өөрөө хийж байгаа юмыг таашаах гэх юм. Тэгэл байж байгаа шүү дээ. Тэгэхээр хажууд нэг хүн яг бүжгэлждэхгүй өөрөө харьцуулаад бодож зогсож гин үү, би сайн харагдаж байна уу гэж бодож гин үү гэдэг талаар хүмүүс бол ер нь дийлэнхтэй огт бодоагүй юм билий. Дан ганц бүжгдэрч биш. Тэр хүмүүс намайг тэгж бодож болов уу яах вэ гэдэгт бол санаа зовох ер нь бол хэрэггүй юм билий. Билий шүү. Тэг нөгөө ямар нэг юм хийх гээд тэгээд юм амар инсекюр мэдрэмжтэй байгаа бол ер нь ямар ч тохиолдолд оролдоод үтгэл хэрэгтэй байх. Хийггүй юмдаа харамсснаас хийсэн юмдаа харамссан нь дээр гэдэг шүү дээ. Нэг тэрнтэй адилхан. Тэгээд хав тэг инсекюр мэдрэмж чинь болохоор янз бүрийн юм дээр төрж болох болохоор за ямарваа нэгэн боломжийг алдах гэдэг юм шиг санагдсан юм уу эсвэл өөрөө зүгээр хиймээр санагдчихж байгаа юм аа бол хийх хэрэгтэй байх. Тэгжиж л байгаа юм болоо. Тэгээ бас хүмүүс юу гэж бодох бол гэдэг бодол бас хүмүүс тамир түгээмэл юм шиг байгаа юм аа. Аха. Өдөр нэг мэг цагийн 1-2 цаг хүртэл унтчихдаг байхгүй бид заримдаа. Тэгсэн чиж орж ирэлэн дад хөшиг мөшгөө нэг хүн харуул өстө унтчих ярчаагүй гэж бодно гээд. Үндэ чинэ наа чи тэр манах 6 давхар тэгээ 6 давхарын тэр хөшгрөө миний цонхыг олж харснаа зин хөшгөө хаацсан байна унтчих нэг ямар ярчаагүй би гэж бодохгүй шүү дээ. Яа. Дооч л тийсгүй нэг л. Нэр тийм байхгүй тий. Эм тий. Хүмүүс өөрийгөө л удаан нэрээ. Тий. Тэг би сая энэ нөгөө сэдвийг бэлтжих та. Аа. Нэг ном уншсан байхгүй юу? Аа. Тэг тэр номон дээр болохоор ингээд айгүй өөртөө ихтэй харагддаг мөртлөө. Яг юм цааталтаа ингээд амар тийм инсекюр мэдрэмжээр айгүй ойрхон ойрхон авдаг хүмүүсийн юм тодорхой юм жишээнүүд байгаа байхгүй юу? Тэгэхээр би нэг асуултсай таарас. За. Хамгийн сүүлд хамгийн сүлдч биш. Хамгийн тод санаж байгаагаар эргэн тойрны чинь юм уу эсвэл дүмгэж уулаад ярилцж байгаа хүний дотроо яг аа энэ хүн нэлээд тийм insecure хүн юм байна да гэсэн мэдрэмж авчихсан бай. Хүний талаар яг ямар тодорхой үйлдэл юм уу эсвэл үг яриан тийм мэдрэмж төрүүлчихсэн бай. Яг нэг анх удаа уулзаа суугаар нэг тухгүй байгаа нэг цаанаасаа нэг мэдрэгддээ штэ. Нүдэн гүйлгнээл тэгэл цунраа оролдоод ч юм уу эсвэл ямар нэг чихвчээ чихвч нэг хоронд нэг эрүүл явц шиг ингээд байгаад байдаг. Тэгэл үсээ оролдох ер нь биеийн хөдөлмж нэг тийм санагдах юм. Тэгэд тэр хүнээ дэмжих гээд нэг жоохон маазраад тэгэд нэг инээж арай нэг нээчээд тэгэд яг үнц яран да. Орол зүгээр юм байлээ. Ер нь биеийн хөдөлмж юм байна. Арай жоохон тайван болгоод. За түмгэ. За миний утгах юм бол хосуудын харилцаан дээр гэх юм уу. Ингээ хүмүүсээс нөгөө сонсчихсан яг ингээд яг энэ хүн дэгэд яг өөрийгөө дутуу үнэлээд энэ гэж бодогдчихсон юм гэх юм бол яг нөгөө хосынхоо эргэн тойрны хинэг үнтэй өөрийгөө харьцуулдаг. Тэгээ тэрнээсээ болоод өөрөө тэр хүнээс нь дутуу юм шиг мэдрэмж аваад ямар нэгэн байдлаар өөрийгөө яг тэгж бодоод тэгээ тэрнээсээ олж ингээд хардлт ч юм уу эсвэл ингээд нэг тийм өөртөө готрох тийм мэдрэмж авч байгаа жишээнүүд бол мэдх юм байна. Өөрөө нэг л дутуугаар үнэлээ тийм нэг юм зөв хангалтгүй байгаа. Нөгөө хүндээ хангалтгүй байгаа мэдрэмж авах. Тийм жишээ нь одоо ингээд тухайн хүнийх нь нэг ажил дээр нэг хүн байдаг ч юм уу яг эсрэг хүснийх нь нэг хүн. Тэгээд тэр нь ингээд өөрөөс нь илүү санагдаад нөгөө хүнтэй ингээд ойр байгаа хүн шүү дээ. Тэр ингээд одоо өөрөө харьцуулагдчих олооч гэж боддог юм уу тэр хүн надаас ингээд илүү санагдчихгүй дээ гэж боддог юм. Тиймэрхүү бодол дээрээс тийм нэг insecure мэдрэмж төрж байгаа шинүүд сонсож ирсэн байхгүй юу? Тэгээ сая төмөнгийн яриг сонссон чинь хүний өмнөөс insecure байдал өөртөө итгэлгүй байдал мэдрэнэ гэж байх болов уу? Нэг хүний өмнөөс ичнэ гэж хэдэж штэ. Тэрэн шиг хүний өмнөөс insecure байдал мэдэрч бас болох юм шиг санагдавчлаа шүү. Хүний өмнөөс тийм insecure мэдрэмж авах гэхээсээ илүү зүгээр эрүүл тайрныхоо хүмүүсийг амар тийм инсекюр байгааг нь бол мэдрэх боломжтой л мэдрэгддэг шүү дээ. Юу нь бол би тэр нэг дотн найзлаа л тэгээд яваад байдгүй ч гэсэн тэр нэг хүний өмнөөс нэг инсекюр
байдал мэдэрч ирсэн юм байна. Манай эмэгтэй амар сайн нэзэд өгөхгүй юу, баг ах дүүгөө хэр явж гин гэж хэлчмээр. Зарим хүмүүс нэг хоо энэ хоёр хосууд масууд гэх нэг балаараад дээ штэ, баг тэгтлээ амар сайн нэзэлдэг байсан байхгүй юу тэр. Тэгсэн манай найз нэг найзлуутай болоо, тэгэл би дураа явжсэн чинь тэр хоёр муудалцсан л бололтой юм шиг байна. Тэгэл манай тэр найз чинь нэг жоохон урагшаа гарчлахаал нэг тийм эмэгтэй хүний нэг уралгараа гаргадаг нэг жижигэн жижиг үйлдэлүүдээ гаргаад эхэлсэн эхэлдэг байхгүй. Тэгсэн чинь нөгөө залуу нараас нэг өөртөө итгэлгүй амар нэг гундцсан нэг алхаал тэгэд харагцсан байхгүй. Тэнгүүт нь би тухайн үедээ шууд нүүрэн дээр нь хэлж чадаагүй. Тэгээ гэртээ очингуудаа фейсбુક дээр ийм харилцаач гэж юу байх вдэ? Нэг нь гуйлах гээд байгаа юм шиг нөгөөтх нь гүлэг шиг байгаа тэгээ бийцсэн байхгүй. Тэгсэн чинь тэрнээс төд бодлогол тэр хоёр тишээ болж исэн санагдтыг. Тэгэхэр ер нь нөгөө тэр бол бас яг хүний өмнөөс мэдэрсэн insecure жишээ бол надаа байгаа байхгүй. Гэтэ наадах чинь яг хүний өмнөөс insecure мэдэрхээсээ илүүтэйгээ чиний яг нөгөө insecure байдал юм шүү. Яг тэр үед нүүрэн дээр нь хилээгүй мөртлөө очоод тэгээд бичиж ийна гэхээр чинь энэ нь болохоор амар тийм insecure байдал амар том жишээ байгаа байхгүй. Тэгээ бас хүний insecure гарангууд өөртөө итгэлгүй байдлыг гарангууд энэ бас нэг тийм insecure байгаад дээ штэ надаа. Эсвэл тэр нь яг ингээ ганагийн яг нэг дотор байдаг одоо айц гэх юм уу, тэр юм ингээд жоохон сдэц юм шүү. Тийм тий. Би ийм юмр орчих үдэ гэж жоохон. Хүний өмнөөс гэдэг дээр тэгтээ яг жинхнээсээ яг хүний өмнөөс insecure мэдэрч болох юм байна. Одоо яг өөрөө байгаа байдлаас үүшээ нөгөө хүний байгаа байдлаас шалтгаалж их юм уу? Хүний өмнөөс хийсэн илүү. Жишээ нь хасын харилцаан дээр одоо нэг газар нөгөө хүнтэйг ингээд цуг явж байгаа. Тэгээ нөгөө хүний ха хийж байгаа үйлдэлээс болоод бусад хүмүүсээс жоохон яах ч юм уу? Санаа зовж ивүү санагдаад тэгэд одоо тэр нөгөө цуг явж байгаа хүмүүс нь жишээ нь одоо гана өөрөө хүрэл рүү ингээд найз өхнөө хаад очлоо гэж бодъё л та. Тэгээ хэрвээ найз өхнө ингээд одоо ичмэр үйлдэл хийгч гэх юм уу? Тэгээ тэр нь болохоор яг тухайн хүрэл дунд бол найз өхнөд намархаас илүү ганад хамаарна шүү дээ. Тэгэхээр тэр хүний өмнөөс тэр дунд тийм мэдрэмж авч болох юм шиг санагдлаа сая. Тэгээс өөрөөр бол яг нэг хамааралгүй хүний өмнөөс л яг тийм өөр өөртөө тийм өөр лүгөө чиглэсэн тийм мэдрэмж бол нэг хахгүй байна. Хүмүүс тэгээд бас нэг өөртөө ихтэй байл insecurity гэдэг хоёрын юм ингээд хооронд нь холиод байгаа юм шиг санагдаад тийш. Одоо нэг ийм хүмүүс байдаг шүү дээ. Хүмүүстэй юм ярилцаж байхдаа эсвэл олонний дунд байхдаа нэг би л гэрээд идэг. Өөрийнхөө тухай яриад, өөрийнхөө хийж байгаа юм яриад биел ингэж байгаа, биел тэгдэг яриад идэв шүү дээ. Тэр ярил юм өөртөө ихтэй байдал гэхээсээ илүү тийм амар insecure хүн шиг санагдаад идэг аахгүй юу? Нөгөө бусад хүмүүст өөрийгөө батлах гэдэг. Заавал бусад хүмүүс хүлэн зөвшөөрөгдчихөж өөрийгөө хүлэн зөвшөөрдөг. Тэрнээс биш яг дотоороо бол өөрийгөө хүлэн зөвшөөр шаддггүй. Тэг яг энэ дээр болохоор даад жаргалтай байгаа хүн бол тэрийг батлах гэж хичээдгүй, зүгээр л ингэж өөрөөр ингэж жаргал би жаргалтай байгаа шүү гэж хүмүүс санагдах гэж хичээдгүй, зүгээр жаргалтай байдаг гэдг шиг одоо тухайн хүн би одоо тийм би тэх юм бол шууд тэгдэг ингэдэг гэж ярьж байгаа нь яг өөрөө нөө тийм хүн гэдгтээ биш, яг хүмүүс тийм хүн гэж санагдахыг хүсэж байгаа даа ярьж байгаа болохоор тийм дэр бол insecurityтэй хамаатай баха. Би амар мундаг гэдээ олон яриад их бол нөгөө хүмүүс өөрийг нь мундаг гэж хүлэн зөвшөөрнө гэж боддог. Гэтэ яг үүндээ өөрийгөө яг дотроо би айгүй мундаг аа, би ийм юмд айгүй мундаг гэж хүлэн зөвшөөрсөн хүн бол бусад хүмүүс нөгөө батлаад байх юм шиг шаардлага байхгүй. Ярихгүй л дээ тий. Тий, ярих шаардлагагүй. Угаасаа тийм байгаа бол тэрийг тэтэ тэргүй ярих шаардлагагүй хүмүүс харна шүү дээ. Ер нь тэгэд хүмүүс ярихаар яг хийсэн чаддаг юм аа биш, нэг хүсэл мөрөөдлөө ярьтин гинлээ шүү. Тий, тухайн үний яг ярьж байгаа нь ямар хүн гэдэгтэй биш, ямар хүн болохыг хүсэж байгаагаар л ярьж байгаа гэд хүн санагдаад идэх байхгүй. Тэгэд эсвэл нөгөө нэг бас ингээд бусад хүмүүсийн сул тал дээр дөрүүлж өөрийгөө төвлөлдөг хүмүүс байдаг та. Энэ амар юм шиг гэж би өөртөө нэр юм орно гэсэн мал хизээч юм хийхгүй гэж ярьдаг. Тэгж ярихаар ингээд бусад хүмүүс өөрийг нь тэр өөр хүмүүс амар мундаг гэж батна гэж хэлдэг. Тэгээ нь бол бас нэг амар тийм insecure хүний гаргадаг үйлдэл юм шиг санагдаад байдаг шүү дээ. Бас наанаас ч урхуулаад тэгэд бодоход нэр нь хэлээд байгаа юм. Бас манай нэг найз би одоо ч гэсэн гоё найзлдаг. Найзынхаа бүрг өнгөө гэх юм уу, юу гэх нэг юм ярихад хөргөө хөөр харахаар л манюсыг зөхөөд юм байна.
краш мрэш харгар ч юм уу. 10 жилд сургуулийн дээр хичээл тарчаад битэр юм ярэ зогсч ил гэхэд нэг өөрийнх нь краш ч юм уу, таалагдах юм ч юм уу, нэг эсвэл огт харж байгаагүй хөөрхөө хэм юм бол тест намайг шууд цохиж өгөх бол нэг автомат гад тэр нэг тийм үйлдэл үзүүлдэг байсан байхгүй яашир. Тэр тэгээ айгүй одоо утсан ч бас инсекюрл үсэн биш. Чи өөрөө сонсож байгаа бол мэдээлгүй дээ хөшөө. Танаа нэг тийм үйлдэл үү. Зүгээрээ заашилтаагүй задуулал ихлүүл яг л хин нэг гарч ирсэн байдаг уу. Тэр нь тий. Юм ярьж байгаа л нөгөө мөрлөө кулкац ичдэж штэ. Яа гэхэл аргагууд туслаг амир баатарлаг яж өөр нэг өхөө өнгөрцөл явчих. Тэгэд тэрэнд нь уурлах биш бүр инээ төрөд байгаа гэж. Наач бас сонил юм тий. Тий. Одоо гэхдээ арай гайгүй болохоо. Би одоо төгснөөсөө хойш цаатад найзтай зодуулсахгүй удажээр. Бас гайгүй болсон байх гэж итгэж байгаа. Би бас тэгээд нэг амар сонирхолтой юм болж үйсэн баггүй юу. Тэгээд тэрэн дээр ингэнэ хэрхэн тааранд чинь хэрвээ буруу зүйл хийчихэд бурууга мэдж байгаа хэрнээ уучлалтгүй ч тэрийгэ хүлээн зөвшөөрч чаддгүй хүн бах юм бол энэ бүр ингээд амар бас инсекюр хүний амар том жишээ тийм ээ. Тэн төрлийн хүмүүс болохоор уучлаарай гэж тэгээд өөрөө бурууг хүлээн зөвшөөрч юм бол ямар мэдрэмж гэдэг вэ? Доош орсон мэдрэмж гэж ярьдээ шүү дээ. Тийм мэдрэмж авах гэж байгаа юм шиг санагдаад бурууга хүлээн зөвшөөрч чаддгүй юм ээ. Ер нь бол өөртөө ихтэй өөрийгөө дутуу мэдлэхгүй хүн бол тэгээд бурууга хүлээн зөвшөөрүүлдэг. За энэ дээр бол миний буруу байсан. Тийм бай энэ юус шиг амар альтайх үйлдэл байгаагүй ч юм уу. За би тэгээ хэлсэн миний буруу гэхэлчих юм бол нэг тайм хэцүү зүйл биш шүү дээ. Тэнгүүдээ тийм инсекюр хүмүүсийн хувьд бол тэр нь амар хэцүү байдаг учраас бас хүмүүс уучлаарай гэж хэлж чаддгүй өөрийнхөө буруу хүлээн зөвшөөрч чаддгүй байдаг юм. Энэ тал дээр юу гэж бодож байна та хоёр? Тийм байж магадгүй юм биш үү? Insecure гэхэр би нэг хүсээгүй хүмүүсийн хажууд нэг тийм хүсээгүй уучлалаа гоохос бас нэг тийм амар юу ч хэмээр юм. Тэгээ нэг тийм нэг сэтгэл хөдлөл байдэн штэ нэг тийм дотор нэг бачимдаач байгаа юм шиг тийм зүйл мэдэрдэг юм байна. Тэгэхээр энэ болохоор нэг бас л өөртөө итгэхгүй болох гэдэг штэ нэр төр нь унах гад юм хэр уучлахгүй чадахгүй бол бас insecure муу юм байна. Тий, ямар нэг юм дээр бурууга хүлээн зөвшөөрч чадахгүй гэдэг нь өөрөө тэр юмыг буруу хийцэндээ юм эсвэл тухай үед яг буруу хийсэндээ ч өөрөө яг тийм бодолтой. Тэгээ тэрийг буруу гэдэгтэй ингээд нөх хүлээн зөвшөөрч чадахгүй. Одоо өөрөө тэр байдлаа нүүр тулж чадахгүй байгаа гэх юм уу. Тэгээд энэ insecurity-г хэрхэн ингээд аван тулах уу? Тэрийг одоо хэрхэн өөртөө ингээд илүү зовиоргүй гэж хэлэх нь хайш юм дээ гэхтээ. Тэгээд хэрхэн даван тулах уу гэд юм уу шаарлахаар хамгийн ихэнд яг өөрөө өөртөө нүүр тулах гэдэг юм лээ. Өөрөө хүлээн зөвшөөр. Тийм өөртөө өөрөө тэр чадахгүй байгаа юм аа муу байгаа даа юм аа. Одоо ямар нэг юм дээр хүнээс дутуу байгаад байгаа бол тэрийг эхлээд хүлээн зөвшөөрөө сайжруулах оролдлого хийх гэдэг юм лээ. Тэгэхээр эхлээд өөрөө тэр юм дээр үнэхээр чадахгүй хүнтэй харьцуулахад чадахгүй байгаад байгаа эсвэл хин нэг хүнээс дутуу байгаад байгаа бол тэрийг эхлээд зүгээр л хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэсэн. Тэгтгэн бол дараа дараагийн шатуд нэр амруулна. Тэнд хүнийг өөртөө харьцуулаад өөрөө дутуугаар мэдрээд ямар нэг алхам хийхээсээ ингээд хойш суухгүйгээр тэрэн дээр муугаа хүлээн зөвшөөрч юм бол эдгээр яаж сайжруулах уу гэдэг арай дараагийн алхамуд гарч ирэх гэх юм. Ер нь алдаагаа олж харахгүй бол тэгээ тэрийг зас бараг засахгүй хаа. Олж хараад тэрийг хүлээн зөвшөөрөхгүй бол. Тий. Олж харсан ч гэсэн тэ хүлээн зөвшөөрөхгүй бол засахгүй. Тэгээд нөгөө та яг олж харах харахгүй гэдгийг сонсон суулжсэн чинийг юм санаанд орлоо л доо. Бас нэг ингэж нэг амар том шүүмжлэлцний дараа яг тийм нэг мэдрэмж авдээ штэ. Амар хатуу шүүмжлэл сонссны дараа тийм нэг өөрөө амар тутугаар үнэлдэг штэ. Тийм болохоор нөгөө иргэн тойрон дээр insecure гэдэг чинь хүн болгоны л дотор байж байгаа мэдрэмж болохоор ингээд бас нөгөө бие биедээ жоохон хайртай шүүмжлэлтэй бас ингээд нэгнийг амар зөв шүүмжилж байгаа юм шиг санагдаад. Тийм, талаар яг нэг намн дээр гардаг штэ. Дээл гэх нэг тэрийг уншсан хүмүүс зөндөө аах. Яг хүний шүүмжлэхээс эхлээд хамгийн эхлээд өөрийгөө шүүмжилж эхлэх яриага эсвэл тухайн хүнийг сайн байгаа юм дээр магтаж эхэлчээд а тэгтээ энийгээ засчих юм бол яг гоёлох гээд байна ч гэдэг юм уу энийгээ засчвал яг алах гээд байна гэдэг нь шүү дээ бид нэг хордоор та. Тэгин тэгжих хэрэгтэй гэсэн үү тэр ном дээрх нэг жишээ нь болохоор одоо хамаатынхаа нэг өөрөөсөө нэлийн дүү хүүхдийг өөртөө ингэ ажилуулж байгаа. Тэгээд нэг юм дээр алдаа гаргахаар нь тэрийг ингээд тухайн үед шууд ингэ нэлийн ууртай шүүмжлэх гэж ясна хэсэг ингэ бодож байгаа жишээ гардаг хгүй би
одоо энэ дүү ханасан дээр байхдаа ямар байлаа гэж бодоод. Тэгээ бодсон чи өөрөө тэр дүү ханасан дээр бол дүүгээсээ хамаагүй ингээд дутуу байсан. Тэгээ дэрээ санангуудаа шууд тэгэж одоо нөгөө загин жуурал чүмжлэгээ урдаа барихгүйгээр би чиний насан дээр ийм юм байсан. Чи бол хамаагүй л үү. Гэхдээ энийгээ засчих юм бол одоо бүр ингээд илүү болох гээд байна гэж хэлээ. Тэгээ тэр нь тухайн тэр одоо тэр дүүгийнх нь цаашдаа ингээд гаргаж байгаа үйлдэлүүд ингээд гаргаж байгаа амжилтад нь нөлөөлж байгаа талаар сайнаар нөлөөлж байгаа талаар жишээ гардаг. Тийм. Тэгэхээр сая мөнгөгийн хэсэгчлэн би биндээ хайртай шүүмжилж явах хэрэгтэй юм билээ. Эхлээж үгүй шүүмжлээд эхлэхээр хүнийг шууд нөгөө өөргөө өмөрөх тэр тал руу илүү болгочдөг. Одоо хүлэн зөвшөөрөхөөс илүүгээр ихэнх хүнийг би гэдэг нэг тийг сүртэй бас тгийгөө штэ гэж бодогдоход өргөдөг ч юм уу. Тийм. Нөгөө шүүмжлээл эхлэв тэгээл нөгөө хүн шууд яг нөгөө self defense гэдэг зүйл рүү орчдөг. Тэгээ нөгөө ярилцлагад яриага зөв эхлүүлээд төмөнгийн хэлснээр төрөө нэг өөрөө шүмжилж эхэлдэг ч юм уу өөрөөхөн бурууг ойлгосон тухайгаа ярьчаад дараа нөгөө хүнийхэн тухай ярихгүй болвол харилцан яриа хүртэл ингээд ямар ч үр дүнд хүрэхгүй зөвхөн нөгөө хүн өөрөөгөө өмөрөөл тийм хэдий би ийм буруу хийсэн дэгээ тухайн үр нь мэдчихэж байгаа шүү дээ. Тэрийг гол нь хүлээн зөвшөөрүүлээд тэрийг нь засуулах гэж л би тэтж өөрөө шүмжлэхдээ нөгөө хүнээ л бодож шүмжлээд байдаг шүү дээ. Хэрчсэн тэгтэй үлүүд. Тэгээд бас нөр шүүмжлэх дээр тэрийг арай нэг жоохон зөөлхөн байхгүй бол хоёр хэлдгэр хайртай байхгүй бол хатуу шүүмжлэлийг хэлчүүл нөгөө алдааг сонсцон ч гэсэн тэр хандлагат нь гол анхаарал яваад энэ одоо юу гэдэг вэ? Би угаасаа тийм гэсэн хандлага гараад идэв шүү. Өөрөөсөө ч гэсэн харах анзаархад хүмүүсээс ч гэсэн анзаархад бол тийм алдаагаа мэдээд байж хат нь тэрэн шууд ингээд жоохон тийм өөрлөө нүү дайрлт хийсэн байдлаар эхэлчих юм бол хүн ямар нэгэн байдлаар өөргөө өмөрөх тал руугаа л ингээд илүү болоод идэв юм. Дурлалынх нь ярьцаагаар бол угаасаа ингээд insecure тэр мэдрэмж бол тодорхой нэг зүйлээр гарч ирдэг гэдэг ба ш. Тэр өмнө нь ингээд ямар нэгэн зүйл болсноос улбалаас тэр нэрэдэг ингээд нөлөөл амар боломжтой. Тэр ч маа нөгөө нэг хүүхэд насны дурсамж ч юм уу. Хүүхэд насанд ингээд одоо гэр бүлийн хүмүүжил ямар байна, эцэг хүүхдээ хаврын харилцаа ямар байна гэдгээс бас ямар хамаардаг баг. Нэг бүр тийм нэг үг байдаг штэ нөгөө муу хүнийг зар зарсан хойноо өөр стандар юу ч хийж чадахгүй юм. А та байлаа өөрөө хийчихээ гэл урд нь орч хийгээд идэх ч юм уу тий. Тиймэрхүү ингээд эцэг эхчүүдийн хүүхдтэй гаргаж байгаа хандлага нь буцаад тэр хүүхдийг том болоод ажлын байранд орох ч юм уу, эсвэл гэр бүлтэй болох, эсвэл ингээд олон нийтийн донд ороод юм ярихтай ингээд амар өөртөө ихтгэлгүй өөрийгөө дутуу үнэлдэг. За би угаасаа л энийг хийж чадахгүй дээ гэсэн нэг тийм мэдрэмжтэй болчтой юм шиг байна. Шууд түлээгээд авчдаг, шууд энийг болохгүй гэдэг түлээгээд авчдаг. Тийм. Энэ дээр бол би бас яг санал нийлж байна. Одоо ингээд хүүхдтэй гэх юм уу алхам тутамд нэг их шүүмжлээд хаар тэр нь ингээд одоо яг насан турш хүнийг алхам тутамд нь шүүмжлэх яг бага насны хүүхдийг алхам тутамд нь шүүмжлэх хоёрын ингээд тухайн үндэ үзүүлж байгаа ялгаа нь бага насны хүүхдэд нь илүү яваа яваа цаашдаа ингээд амьдралд нь илүү төвөг болно гэх юм уу. Аа. Тий ихэнхдээ одоо ингээд жоохон байхад 90 тойрны аав ээж ах хэчээс хэлж байгаа юм их ч хүүхд бол зөвл гэж бодож байгаа шүү дээ. Тий том хүмүүсийн үг зөвл гэж гэсэн тийм ер нь цаанаа тийм хандлагатай байдаг шүү дээ. Тийм тэгээд шүүмжлэг ингээ баян үйлдэл болгон дээр яг ингээ шүүмжлээсээ төрүүлж ингээч хилээ тийм хандлага гаргаад хахаар яванда одоо ингээ нэг юм хийчүүл хийнийг ингээ уралцчих юм шиг ингээ хийчүүл намайг яхах бол ингээчүүл би буруутчих болов гэсэн тийм байга айцтай. Тэр болгонд одоо нүү тэр инсекюрийг мэдэрж байгаа болохоор тий би нэг ингээ чаддгүй дээ. За би ингээ чад алдчихдаг тагч гэдэг юм уу. Яг тийм бодол ингээ төрүүлдэг болчтой юм лээ. Тэгэхээр ялангуяа бага насны хүмүүс бол үйлдэл болгон дээр шүүмжлэх гэхээсээ бүр өөртөө нэг гараа нөгөө гараараа барьж төвчнө гэдэг шиг баг нэг гараараа амаа дарж төвчихтэй юм шиг үзэж шүү дээ. Аа. Том хүний яраанд оролцлоо. Нөгөө нэг чи жоохон юм чи юугаа мэдэх юм гэж тэгдэж шүү дээ. Нөгөө хүүхдээ шууд бага настай гэдэг дээр нь тулгуурлаад зөвхөн нөгөө үзэл бодлоо илэрхийлэх шууд нэг эрхийг нь хаачдаг. Аа. Тийм яг тийм юмнаас болоод насны хөрөнгүүтээ ингээд өөрөө үзэл бодлыг илэрхийлээд өөрөө үзэл бодол дэрэнгөө үнэн зохс чадхаа байждаг. Өөрөө үзэл бодлыг илэрхийлээд хүн нэг хүн тэрийг нь шүүмжлээд эн чинь буруу штэ ч гэдэг юм уу тий. А би чамаасаараа өөр бодоё байна гэх юм бол зөрүүлээд өө тийм үү. За тэгээ нэрийн миний буруу чинь болов гэд. Тий өөрийгөө дутуу үнэлээд тэгээ өөрийнхөө юм үзэл бодол дээр ингээд зогсож чадахгүй тийм хүн болตก. Яах магадлалтай л. Тэр нь хүүхдийг нэг барын сулцгий бах дэрнэ гэдэг шиг нэг хүн болох багаас гэд нэг үг үйдэн штэ. Тэрнтэй адилхан бага байхад нь үзүүлсэн сэтгэл санааны ямар нэгэн зүйл эсвэл нэг тийм тромо ч юм уу тэр чинь насан туршид нь яваад сэтгэл зүйн гимтэл болоод очиждаг.
Тэгээ наад зах хамгийн наад зах нь л энэ insecurity байдал. Тэгээ цаашлаад бүр амир сэтгцийн өвчин эмгэг болоод явахыг үсэхгүй. Тэгэхэр хүүхдүүддээ илүү хайрлаа. Нарыг хайрл, хүүхдийг хайрл, бүгдийг нь хайрл. Яг тийм. Тэгээ нөх сэтгэл зүйн дархлаа байхгүй. Сэтгэл зүйн дархлаа гэдэг зүйл маш бага байгаа. Тэг хүүхдүүдтэй очингуудаа ингээд амар их шүүмжлээд болохгүй эн чин буруу тэр чин буруу гэдэг юм болоо. Тэгээд тэр бол ингээд цаашдынх нь үр дагавар бол амар сөрөг байна л гэсэн. Тий. Хүнийг яг нэг алхам хийх гэхээр буруудчих үдэ гэдэг айцаас болоод ингээд хойшин суудаг болгоно. Тий. Бас тэгээд тэр болохгүй байг болохгүй гэд ер нь тэр өгнүүдлэг өгдөг ер нь хүнийг цаашаа амьдралд нь нэг тийм шүү. Би амар хөдлөөнт хүүхд байсан гэсэн. Жохон бахтай. Тэгээд юм руу авирч гэл тэгэхэр байг болохгүй гэд ер нь тэгж хэлүүлсэрэг өндөр амир мамир ий би гэ дайлагд нь штэ. Баг тэрнээс л одоо нэг жоохон өндрөөс айддаг тийм болцсон байж магадгүй гэж өөрөө хаяа бодоод идэв ш нэрэ. Магадгүй. Тэгтээ би бас яг тэвүүлж байгаагүй хэрнээ бас яг өндөр айдс таахгүй. Яг нэг фобиа байхаар хэмжээний бүр. Одоо нэг фобиа чинь яг тухайн нэг айж байгаа юмнасаа бүр ингээд тэг хүл хүмүүс салгарнах хэмжээний бүр тэгж айх штэ. Тэгэхэр би бол яг ингээд өндөр дээр байж байгаад тий цог өндөр дээр байж байгаа хүмүүсийн маань хин нэг нь ингээд нөө болон тохомхоор нэм үнэх тийм эвгүй өнцөг мөнцөг рүү нойрхоо яваад хаар тэр хүний өмнөөс бүр ингээд айж талгана гэдэг байхгүй. Бүр нөгөө гармар би мий чи янгинчдэг өө. Тий. Бүр жихнээс ингээд яг бүр өөрөө тэр болон дээр явж байгаа юм шиг болч тэгж айдаг бүр. Тэгэхэр аль талтай байж магадгүй. Төрөлхийн ч юм байж магадгүй тэгээд багнаас нэ тэр бол байг болохгүйгийн үр нөлөөч ус байж магадгүй юм байна. Тэгээ яг бас нөлөөлөхгүй юмж байдаг л ахал та. Одоо чи би ерөөсөө дуулах чаддаггүй даа нго таг солгоо гэдэг штеп. Тэгээд манай дууны багш хэлчихсэн, ээж аваарч хэлчихсэн. Тэгээд өөр амар дуулах дуртай. Тэгээд дууны нэвтрүүлэг гарахаар ингээд ээж аваараас би дуулаад өгөх үү гэгээд. Тэгээд ингээд ээж аваар дуулуулна. Гэтэ яг үгүй намаас солихоо гэдгийг мань хэлдэг. Тэгсэн юм ингээд ер нь эргэн тойрны бүх хүмүүс хэлж байгаа юм ингээд одоо ч гэсэн айгаа дуулах дуртай. Одоо ч гэсэн ингээд ээж аваач та уцаар ярьчих та. За би нэг дуулаад өгөх үү гэдэг хэрэг. Одоо ч гэсэн хобитай. Тий, одоо ч гэсэн айгаа дуулах өгөх дуртай. Тэгээ ээж хоёр за тэгдэ гэдэг айгаа дургуухан дуулаад өгөх. Бараг тухай аваач хоёрт нэг insecure байдал үсгээд байгаа юм шиг. Тэгээ хүний өмнөөс нөгөө insecure мэдэрч босох уу гэсэн штэ тоо. Ийм би нэмэн дуулаад өгөх гэсэн чи за ганцхан батг шүү гэсэн. За би тэгвэл дахиад нэг юм асуултаа. Та хоёрын өөрсдөө чи юм оо experience дээр тулгуурлаа. Өөрийнхөө юм insecure мэдрэмжийг давж гарч исэн. Тийм ямар тохиолдол юм? Ямар жишээ вэ? Юм ярихта ер нь нэг жоох илтгэх чадвар мадруу хүний өмнө хүнд зөриулж юм ярихта нэг жоох муу дотгошоого. Тим хүүхдэж байгаа тийг их сургуульд орчихгүй юу ягаад чи ялангуяа нэг телевиз радиогийн сэтгүүлч бэлддэг нэг тим их сургуульд орцсон ягаад чи авсан юм бэ тэгсэн нэг хөтлөгч өрн чадвар гэдэг хичээл дээр чи би ерөөсөл гарах гараа л тэр микрофон интер дээр байхаар л таг олчдаг тэгээх гарч чирдэг хөлс гоожддаг тэгэл ээрч муурдаг тийм байсан бохгүй юу тэгсэн манай хөтлөх хурцун үндэсгээд хичээлийн багш манай ангийнхныг ер нь өдрийн тэмдэглэлээ бичээ. Тэгтээ тэрийг ангийнхандаа сонсох нэг тийм хөвлөртэй бичээд тэгээд хичээл болгон дээр уншигддаг байхгүй юу. Яаж чад багши яг хажууд суу тэгээд нэг тийм амин хийхийг байсан юм бэ. Би төрүүлж уншаал тэгээд хүүхдүүд араас нь уншаал тэгээд тойрдог байсан байхгүй юу. Тэгэхээр тгийж явсаар бодлоо хамгийн сүүлийнх дээр нь би ерөөсөө айж байхаа болцсон үг мүг яга дунд нь хошинч чаддаг болцсон байсан байхгүй юу. Тэгэхээр босохгүй юм билэ. Тэгэд тэрний дараа чинь би нэг радиод ажилт ороод тэгэл одоо энэ микрофон нас салааг явж байна. Тэгж их яг надад тэр бол тухайн үед амар тавдахгүй чадахгүй хийж чадахгүй гэд төгшөж исэн зүйл одоо баг ингээд ажил болголт болгочиход баг одоо нэг тавдах жилийн нэр үзэж байна. Нөгөө комфорт зонаас гараад тэгээ тэрийгээ бүр хоббигоо болгосон юм шиг. Тэг магадгүй. За тэмнгээ. За миний хувьд болохоор олон хүний өмнө гарч юм ярих, дуулж бүжиглэх тэр тал дээр өөрөө амар тутун үнэлээд жихнээсээ бүр яг тийм аимшигтай хэцүү мэдрэмж авдаг хөхгүй. Би бол баран шууд ингээд зүхтгийг хүсдэг байсан. Тэгээ одоо яг тийм бүр амар лаг болоог үлтэй. Гэхдээ өмнөхөд бол хамаагүй дээр. Тэгээд тэр ингэжсэн юм а. Би оюутан байхдаа Айзек гэд
одоо нөгөө нэг олон улсын оюутны солилцоо хийдэг тийм сайн дурын нэмлэгсэн баггүй. Тэгтээ Монголд ингээд сургуулиуд дээр ингээд тус тустай салбартай байдаг. Тэгээ тийр маань сургууль дээр анх нэгдээд тэнд орж исэн. Тэгээд нэг амралтын өдрүүдээр ингээд хоорондоо бондинг ингээд нэг тийм үйл ажиллагааны зохион байгуулдаг. Нэг ангид бүндөө суугаад хоорондоо тоглох юм бэлдэж ирдэг ч юм уу, ярих юм бэлдэж ирдэг ч юм. Яг тиймэрхүү юм хийдэг би хэсэгт нь орчихгүй юу? Яг нэг өөрөө эсрэг тийм салбарлуу гэх юм уу орсон юм аа. Тэгээд тэр үйл ажиллагааныхаа ихэнд нь ингээд нээж үг хэлнэ гэдэг opening speech хийн гэдэг. Уг нь л би тэгээд ингээд цөөхүлээл байсан л та тэр үед. Тэгтэл надад бас тэр нь их зүйл санагдчих байхгүй. Тэгээд би чинь нөө ангийнхныхаа урд гарч заавал нөө хийх хэрэгтэй юм аа. Хийх одоо чи нөө нэг үзүүлэх хичээл, presentation тавих тэр ингээд хүүхд толгон л хийж байгаа. Тэгтэл би тэрийг гараад ангийнхныхаа урд штэ тэр чи хайрцангуу ингээд мэддэг дотн хүмүүс байгаа штэ. Тэсийн хэрнээ л сандраал хүл мүлж чичрээл хоолоо ингээд уулах гэж байгаа юм шиг болоод идэгсэн байхгүй. Тэг яг ороод яг тэгж ярих хэрэгтэй болсон чинь тэр бол яг ингээд зайшгүй ярих ёстой юм биш штэ. Миний үед би одоо өөрөө сайн дураараа очиод оролцоод явж байгаа юм болохоор одоо хичээл дээр бол надад угсаа цухтах газар байхгүй. Тэгээ тийм тал би ингээд өөрөө сайн дураараа очисан байгаа. Тэгээд намайг чи ингээд яриа чи чадна одоо ингээд нэгэд тийм үг хэллэг гээд бодол бэлддэм байж байгаа л хэлчихлээ юм л та. Тэгээ тэгж эхлээл. Тэгээд яг нэг тиймэрхүү маягаар явсараад тэгээд сүултээ би ингээд ангийнхаа мурд гарахад бол бүр тэгж сандрах юмгүй болоод тэгээд бүр сүултээ нэг сургуулийнхаа нэг клубт ороод тэгээд тэрэн дээр нэг тийм урлагийн маягийн тэмцээн болоод тэрэн дээр нэг мэдчилгээнд дээр нэг клубүүдээс ямар нэг юм үзүүлэх хэвээр. Тэгээд тэрэн дээр клубынхаа нэг охинтой хоёлаа гарч дуулж муулаад ер нь надаас гарахгүй үйлдэл байгаа байхгүй. Тэгээд тэр чинь бас хайрцангуй ингээд тэр оюутны соёлын төвөрт ингээд зөндөө олон хүүхэд сууж байгаа юм чинь оюутнууд. Тэгээд тэгжээсээ одоо л би ингээд олон хүний өмнө гарахтай хайрцсан. Өмнөхөө одоо л бүр хамаагүй дээрцсэн. Тэгэхээр эндээс яг ингээд дүнэлт нь юу гэхээр ингээд одоо яаж салган чичирч баг үйлж исэн ч гэсэндээ ер нь л ингээд дахин дахин хийгээд ахсан бол яваагаараа тэр айцаасаа тэр нөө би чадахгүй мэн гэдэг бодлосоо жоохон ингээд ангичрах юм шиг санагдсан. Тэр нь ингээд жоохон зориглоод байх хэрэгтэй юм билий алхам тутанда. Тийм одоо өөрөө дүнэлж байгаа мэдрэмж авч явах болгоно доо. Аа тэгэд идээ эзний голд хөөгд нэг гоё Монголоор энэ зүр цэцэг үүдэн штэ. Тэрэн шиг асуултын өнгөгөөс зөрүүлээд асууя. Миний нэг өөртөө хийсэн нэг амар том өөрчлөлт байгаа юм байна. Би өөр нэг юм ах хүмүүстэй бол ингээ ямар ч зэдвэр ингээ ярилцдаг. Тэгсэн мөртлөө ингээ яг юм хувийн чанартай юм уу эсвэл ингээ дотоод нэг сэтгэлээ нээж ярилцсан гэдэг нь штэ. Тэг тал дээр амар тийм маруу юм баггүй юу? Яа юм дотныхоо нэг ганц хоёр найзтайгаа тэгж ярилцдаг. Эсвэл гэр бүлийнхэнтэйгаа л ярилцдаг. Тэгээд шинэ найзтай болох ч юм уу эсвэл ингээд тийм өөр хүрээлэл донд ороод ирэхээрээ тэр хүмүүстэй болоод ингээд яг ингэ шиг дотоод сэтгэлээ нээж бодолж бол ярилцчих чаддгүй төрлийн хүн гэсэн баггүй юу? Тэр бол л ингээд надад ингээд асуудал болоод байгаа юм байна гэдгийг ингээд яг сүулт айгүй ойлгоод жоохон ингээ өөрийгөө өөрчлөлтөд хийцээгээд айгүй татгшаага хүн цаагүй гадагшаага хүн болох гэж хичээгээд байна шүү дээ. Ярилцаад тэг ингээ шинэ найзуудтай болоод за энэ хүмүүс юугаар бодчих бол ч юм уу. Эсвэл би ингээд харагдчих бол эсвэл би ингээ нэг сул талаа оруулах гэж байгаа юм шиг тийм мэдрэмж ингээ мэдэрчээсэн ч гэсэндээ зүгээр ингээд яг үнэн сэтгэлээр ярилцаад хүмүүст ингээ өөрийгөө ойлгуулаад тэгдэг болох тийм хэмжээндээ явж байгаа, шатандаа явж байгаа. Гэтэл тэр нь надад айгүй таалагдсан. Аа, тэгээд ер нь өөрийнхөө ч та хоёрын ч гэсэндээ асуултанд хариулсныг ингээд эргээд бодсон чинь нэг кино минь дээр амар байлдандык кинон дэр ч юм уу ямар нэг дисастер кинон дэр нэг 70 нораал цаанаас нэг амар ус сэт татал тэгэл гол голдролд ордон штэ. Нэг тэгхэл өстэй минь өөр дэр асуудалтайгаа нүрт тула тэр ямар нэгэн хориглогдоод байгаа нэг хорлдож хорсон их сэтгэлийнхээ даланг зад татах юм бол таны цаашдын үйл тэгширнэ гэх юм уу. Нэг тийм үг л хэлэх гээд байна бэ. Тийм ядаж тэр даланг нэг баг багаар нураах. Бас нэг жижигхэн үйлдэлч гэсэндээ цаашаа амар том нөлөөлөд явчихдээ штэ. Ирвийнх нь нөлөө гэдэг шиг далангийнхаа нэг яг доор нь тогтоож байгаа нэг суурийг яах олоод нэг топис олчул тэр чинь бүр нураад унчих юм шүү. Бүх зүйл ингэж хамаг зориулагдсан байна гэж аахгүй штэ. Чи ингээд ямар нэг юм ингээд оролцож үзээд тэгээд тэр зүйл ингээд оо замхээр надад зориулагдаагүй юм байна гэж бодоод орхихул ядчил ингээд дараа ингээд амар сэтгэл амар тэгхгүйгээр зүгээр ингээд яг тийм нэг юм insecure мэдрэмж авч байгаагаас болоод ямар нэгэн зүйлийг хийхгүй орхих юм бол
дараа нь бүр ингээд тэрнээсээ хід дахин ингээд авсан юм амар тийм харамсалтай биз шүү дээ. Тийм болохоор юм оролдоод үцэл хэрэгтэй. Тэгээ болохгүй бол тэр тийм бололт сайн л яг ингээд ярилцчихсэн юм чинь бас дахиад надад нэг асуулт гарч ирлээ. Энэ insecure мэдрэмж авснаасаа болоод алдчихсэн юм боломжууд байгаа юу? Тэгээ микрофоныг хүнд итгэлтэйгээр төмөндөө шилжүүлээ. За за. Надаа нэг тийм юм байгаа юм байна. Би нэг бүжиг сурах гэж оролцсон байхгүй юу? 3 мурын жилийн өмн юм уу? Тэгээд нэг хэсэг явжгаад одоо ингэ нэг янз бүрийн үнтэй тоглохор шүү дээ. Жишээ нэг хөдөлгөөнийг би ингээд хүмүүс гэл сурсан чи би нэг хурдан сурч чадахгүй байх ч юм уу? Тэрийг ингээд хийж байгаа толин нэг өөргөө харахаар өөр өөртөө нэг сонир харагдаад. Аха. За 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 ер нь би болио гэж боддог ч юм уу? Тиймэрхүү хүмүүстэй ингээд толгоор толгорж байгаад. Тэгээд за за би нэрэл тэгтээ ер нь бүжиглэх хүн биш юм биш штэ гэж бодоод болчихжээсэн баггүй. Яг тийж бодсон доо ч гэдэг ер нь амар тийм сүртэй чадаад байгаагүй болохоор оч гэх юм уу? Аха. Тэгээд сүулт ингээд харсан чи одоо ингээд яг л одоо ингэ надтай адилхан бүр ингээд анхнаас нь сурж байгаа. Тэгээд өмнө бас ингээд бүжиг сурж байгаагүй ч юм уу тийм хүмүүс байгаахгүй одоо ингээд таньдаг хүмүүст бол маа. Хөдөлгөөний өвсөлгүй гээддэг үү? Мэдгүй гээддэг байсан юм мэдгүй. Гэтэ ер нь ингээд нөхцөл байдал надтай төстэй байсан байж болох ч гэх юм уу. Нэгсээ мэдгүй л дээ. Тэгээд бүр дараа нь харсан чинь тэр хүмүүс маань бүр нилээ мундаг бүжиглдэг болсон. Гэж яг намайг бодвол яг ингээд тухайд ингээд өөрөө ингээд дутуу үнэлж барихгүйгээр тэгээд сайн хийх юм бол болно гэдэгт итгэж яваад тэгээгээрээ сайн хийх юм бол болно гэдэг нь ер нь ал ихэвчлэн хүн сайн хийгээд ахсан бол ямар нэгэн хүрэн шүү дээ. Тэгээд яг тэгж яваад тэгээд мундаг болсон хүмүүс байгаа байхгүй юу? Тэгээд би бас ингэ бодохдоо би бас ингэдэ тэр үед яг би юм хэрэг чадахгүй лсэн л та. Тэгтээ ингэ хичээвэд явж исэн бол бас ямар ч явах юм гэж бодоод тэгээд нөгөө хөдөлгөөнөө толинд хараад тэгээд нэг юм өөрийнхөө алдаануудыг хайж олж хараад гэсэн гэсэн шүү дээ. Яг нөгөө төрөний нөгөө төмгийн хэлтэй нөгөө хүмүүс биднийг боддгүй гэдэг шиг яг нөгөө өөрөө л хүн нөгөө өөрийнхөө алдааг олж хараад өөрийгөө ингээд амар өөрийнхөө нөгөө бүх болохгүй байгаа юмнуудыг ингээд түүж хараад аир өөрийгөө ингээд амар дэлгэцэлж харж байгаа шүү дээ. Яг үүндээ хүмүүс биднийг бодохгүй байгаа. Тий. Хүн тэр бөөнөрөө зураг авахуулахад ч гэсэндээ өөрийгөө л ингээд товруулж хардаг гэсэн тий. Тий. Тий шүү дээ. Тухайн үед л хүмүүс бас л яг дор дороо юм асуух гад хичээж исэн маа шүү дээ. Зарим нь ингээд сурцсан илүү гоё харагдах гад ч юм уу. Илүү тэр гээфтэй хэн болохгүй л. Тий. Тэгэхэд бол тий. Яг зөв хүмүүс үгээсээ биднийг боддог уу. Тэгэхээр би бас тэр үед яг хүмүүсийг яаж ийснийг бас одоо санахгүй байгаа хгүй. Яг хамт их хилтгэж ийснэ санаж байна. Тэгээд дараа нь би дундаас нь шантраад тэгээд шантрааг өнөд нь мундаг болсон байгааг харж байна. Тэгэхээр тэгээд нэг өөрөө голоо дундаас нь болчихгүй нэг тууштай л явчмаар юм билээ. Тэгэхээр яг цүмэнгийн энэ жишээн дээр яг юм гарч ирч хүмүүс биднийг бодотгүй юм чи өөрсдөө л бодцоё. Тэг. Яг өөрөө жаргалтай болгож байгаа юм ийг л хийсэн юм. Тэгэд нөгөө илүү саяны хэлснэг илүү тодотгоход хүмүүс биднийг боддгоо гэдэг нь болохоор ер нь бидний талаар би энэ ингэж ийн гэсэн шүмжилж сэтгэл гэвш өөрө дор буурнел би яах вэ гэх хөл өөрөөгөө алдаг хайгаа хийж байгаа гэсэн хүний алдаг тэгээл хайгаа хийж байгаа бол биш шүү гэж. Тийм тэрнээс ч боддгоо гэх юм нөгөө сэтгэл гаргадгүй нэгнийгээ хайрлахгүй гэсэн үг бол биш мэдээж би биндээ хайртай иргэн тойрныхоо хүмүүсийг хайрладаг тийм байл байх уу зүгээр ингээд хүмүүс ингээд шүмжлээс ата эн чинь буруу юм хийж ин тэрч тийм буруу хийж ин чинь тэрч тийм юм гэж бодод ээ түгс үтэн болохоор яг л өөрөөгөө яг жаргалтай болгож байгаа юм ийм хүмүүс намайг юу бодчих бол тэр хүнд би юугээ бодотчих бол яах вэ гэж санаа зовхгүйгээр яг өөрийнхөө байгаад өөрийнхөө хүсэл нэг бол ядчих нэг оролдоод үтэл хэрэгтэй байна. За ганаа гэ. За алдагдсан боломжууд л яриад байгаа шүү дээ. Инскрэс өлөд тээ. Надаа нэг тийм одоо яг түлийг мэрэгжилтэй холбоотой миний мэрэгжил сэтгүүлч тэгээ мэрэгжилтэй холбоотойгоор маш олон боломжууд бус хүмүүсийг бодвол илүү нээлттэй байдаг ах гэж боддог энэ сэтгүүлч гэдэг мэрэгжилд. Гэхдээ би одоо сэтгүүлчээр ажиллаагүй 2 жил болж байна. Гэхдээ тэгсэн бол ингэсэн бол гэхэд би одоо жишээ нь нэг телевизэд дадлага хийж яхад чи эндээ үлдээд сураад бас эфирээр гарах боломж байгаа шүү. Тэгэхэд заага сургаа явчихна гэж яхад би тэр үед өөртөө итгээгүй. Нэг л
Тэгэр үед чинь дөнгөжил радиогийн микрофоны ард сууж эхэлсэн байсан үед. Тэгээ тэрэн дээрээ дүрстэй яваад бие бариад тэгээ тэр үл амар хүний ажлыг хэсэх нь тэгээ өөр амар тухгүй байх гэж бодож исэн. Бодож исэн бол бүр тэгээ шийдчихсэн байхгүй юу би чадахгүйгээ шийдсэн. Тэм учраас тэгээд телевизийн хөтлөгч мэдээний хөтлөгч хөтлөгч болоогүй. Тэгээд тэр тайцны айцсаа би давж чадсан бол гэж боддог. Иргэн дөрний хүмүүс болохоор намайг нэг зүгээр л амьдрал дээр нэг жоохон маазраал нээлттэй яриад байхаар энэ яг хөрмөрөм ч юм уу ямар нэгэн арга хэмжээ хөтлөл алах нөхөр гэж бодтiin шиг байгаа. Гэхдээ би өөртөө ямар ч тийм ихтгэл байхгүй. Тайц гэхээр харангуут л хоёр өвдөгч чирэл баг сөхрөөд сөхөрч өмнө гэртээ харангуут шөвшөрт өвдгөө тэмрээд өүлч магадгүй нөхөр байхгүй тайц руу. Тайц гэхээр хэрвээ тэгээд тэр айцтайгаа маш олон удаа нүүр тулаад тэр айцаа давж тулцсан бол би одоо бас нэг ийш тийш хөтлөг мөтлгөнд явдаг болцсон байх ч юм билүү гэж нэг хаяа нэг тийм бодогдтук. Гэхдээ л харамсдаггүй л дээ. Тэгээд энэ security ингээд янз бүр ингээд салбар салбар дээр байгаа гэд 3-4 ярьсан шүү дээ. Одоо нөгөө нийгмийн харилцаа тэгээд энэ ажлын талбар дээр тэгээд бас нэг чухал юм нөгөө хосын харилцаан дээр шүү дээ. Тэр хоёрт яг in relationship-тэй холбоотой тийм яг insecurity мэдэрч исэн үеуд байгаа юм. За, микрофоныг гамаа руугаа шилжүүлье. Queen хамтлагийн Too Much Love Will Kill гэдэг нэг дуу байдаг шүү дээ. Хитийцэн их хайр чамаг өөрөө ч юм буцаад үгүй хийнэ гэсэн утгатай. Дууных нь нэр нь. Тэрэн шиг нөгөө хосуудын харилцаа чинь яг нэг жингийн тухай шиг тэнцүү байх ёстой гэж би жишээ нь боддог байхгүй юу? Тэгэхгүй л нэг тал руугаа хитрхи ягаал нёгийгээ дүвэлгөөл нөгөөт өөрөө улам өөрөө доошоо ороод нөгөө хүний дүвэлгээд нэгэд жингийн тухай ингээд тэнцэхгүй байх үед нэг тийм юм мэдэрч исэн юм байна. Тухай үед л найз хүн юм чинь нэг амар уулцгийг бодоол яраал очиж байгаа штэ. Өөдөөс нэг айгуу муухай сэтгэл төрүүлсэн юм уурлаад ч юм уу чи баг яах гэж ирж байгаа юм ч юм уу. Баг ер нь нэг тиймэрхүү зүйлийг мэдрүүлсэн байхгүй юу? Нэг үгээр өчлөө үлдлэр өчлөө. Тэгэл тэр үед нэг өөртөө л зөө ямар муухай тавгүй байна гэж бодож ирсэн аа. Уулзах гээд очицсан байгаа юм чи гэд явж чадахгүй тэгэд нэг баруун зам өрн дээр их чэтгэр нь хоорондоо хэрэлдээд байдаг шиг нэг тим юм болж ирсэн л шууд санаанд орж байна. Хасууд ярилцааны insecure гэхэр. За, түмэнгээ. Тийм байх үү? Мөнгө дарга ягаад ингэдэг? Асуултыг шууд асуусан хүн рүү нэгэд шидээд байна. Нэг хүнийг алгасчлаа шүү сая яг. Хэнийг алгасчлаа? Нэг л хүн алгасчлаа. Инкер бас энэ дээр бол өөрөө бол insecure байгаад байна тийм ээ. Би зүгээр заримдаа insecure байж болохгүй юу? Харин тийм болно болох байхгүй. Ер нь ал нилээн хэдэн удаа ч insecure гэж болно. Гэхдээ гол нь 70 нураах хэрэгтэй гэсэн шүү дүрэн ганаа. Тийм бит 2 цаг нураалцгийл гэж. Тимийн сонсогчдоо та бүхэн insecure байдлын бодит шиг яг одоо манай подкаст сонсож байна. Тийм хүн яг ингэж яг өөрийгөө даван туулж 70 нураах хэрэгтэй гэдэг үгтэй сонсоцгоё. Яг хоо тийм мэдрэмж бол авч исэн. Энэ нь бол хосуудын хувьд ч ингээл нго муудалцах, маргалдах асуудлууд нго мундахгүй л гарч ирж штэ. Яа тэгээд нэг тиймэрхүү тохиолдлуудад нэг нэлээ хэдэн удаа нөгөө хүнийхээ үйлдэлийг нь тийм appreciate хийдгүү гэсэн тийм нэг шүүмжлэл гэх юм уу тиймэрхүү юм америк сонсч исэн баггүй юу? Тэрнээсээ болоод тийм би хангалттай сайн биш юм байна. Би энэ хүнд хангалттай сайн өөрийгөө ойлгуулж чаддгүй юм байна гэд тийм мэдрэмж аваад тэгээд тэр мэдрэмж ингээд хэд хэд удаа авснасаа болоод ярилцах гэхээр за би угаасаа ойлгуулж чадахгүй штэ гэдэг тийм нэг юм мэдрэмж төрөөд тэрнээс жоохон айцтай болцсон байсан. Би угаасаа л ойлгуулж чаддгүй юм аа. Би өөрийгөө угаасаа л ойлгуулж чадахгүй байгаа. Тэрийгээ бол эцсийн дүндээ давж гарч чадаагүй. Тэгээд нэг юм л тохиолдол байна. Би 70 нураад чадлаа. Тийм. Нараалцж чадлаа. За түүнхээ хувьд миний үгээр би одоо өөрөө нэг тийм нэг ивэн л хүн гэж боддог хгүй. Ерөнхийдөө хийдэг үйлдэлүүд маань ч гэсэндээ би одоо ингээд нэг сонсож байгаа дуу, үзэж байгаа киного гэнийг дуу ингээд ямар нэгэн байдлаар хинэгийн хүн санал болгоод ч юм уу эсвэл өөрөө зүгээр санаандгүй байдлаар нэг газар сонсчод энэ ямар дуу байг гэж олж авдаа шүү дээ. Тэгээч нэг хитэн дуу олчихсан бол тэдрэгээ л ингээд байнгын сонсдог. Тэгээд нэг үзсэн киногоо л зөндөө ол ингээд тавтаж үздэг. Ер нь тийм нэг шинийг ирэл хийлэгч биш байхгүй юу ерөөсөө.
яг нөгөө хосын харилцаан дээр би яг нөгөө нөгөө хүнтэйгээ харьцуулаад тэгээд яг тэрэн дээр яг нөгөө яг дутуу үнэлэх мэдрэмж авч исэн. Нөгөө хүн ямар хүн байсан гэхээр яг миний одоо эсрэг ингээд шинэ гоё доо нуу тандаа гээд өөрөө ирэх хэлээд ингээд олцсон байдаг. Тэгээд шинэ янз бүрийн кино тийм одоо нөгөө ийм ийм кинонуудыг ингээд үзмээр байна. Эдрийн нэг нь үзмээр байна гээд танаг шинэ юмнууд гаргаж ирдэг гэх юм уу? Одоо нөгөө бит хоёрын хамт хугацаанд хийх юмнууд дээр шинэ санаанууд гаргаж ирдэг. Тэгээ би өөрө болохоор ерөөсөө тийм биш. Тэгээ тэрэндээ бол яг хав нэг тэгж өөр одоо тийм insecurity мэдэрдэггүй байгаад идэв үсэн. Тэгээ яг нухсан харилцаан дээр ингээ хоёр биенийг харьцуулсан чи яг тэгж мэдрээд тэгээд өөргөө нэг л тийм сонь нэгэн хэвэн би ямар утгаартай хүн бэ гэж бодоод нэг удаа бүр тэгж яг мэдэрчээсэн. Тэгтээ яг хав тэг би одоо яг ийм л хүн чинь тэгээд хоёу тажид байсан тэрүүнээс ингээ тийм гоё ингээ шинийг ирэл хийлээ, шинэ юм болоод, шинэ дуртай юмнуудтай ингээ болоод явтгаас нэгээ суралцъя гэж бодоод тэгэд ер нь өөртөө жоохон хэц гаргаж исэн. Тэгвэл тоёр үед яг одоо яг тухайн үед тэр мэдэрч исэн security яаж ер нь яаж давж гарах хэвээр байсан юм шиг, яавал болох байсан юм шиг одоо ингээ бодож чинь. Хөө яг нөө асуудал донд байхаараа гарцаа өөрөө нэг сайн олж чаддгүй шүү дээ. Дараа нь ингээ тэр нэг өөр их асуудал биш болчоор юм эсвэл хажуугийн хүнд тийм юм тохиолдох. Эсвэл дараа нь бүр ингээд өнгөрсөн хойно тэр асуудлаа бодохоор бидний шийдчихэд амархан байсан юм шиг санагддээ шүү дээ. Яг тийм санагдчих байгаа юм байна уу? Тэр бол ялчгүй үнэн шүү. Яг асуудал донд байхаараа ингээд хүн ойлгот хүм билээ. Тэр асуудалд ингээд дахиж ингээд хамаарахгүй болоод тэгээд тэрний дараа ингээд бодоод яг хөдөлгөнгөөс бодохоор ялвал миний жишээн дээр бол за би угсаа ингээд өөрийгөө ойлгуулж чаддгүй гэж ингээд өөрийгөө ингээд улам хойш татхаас илүүтэйгээр эд өөрийнхөө ингэж инсекюр мэдэрч байгааг ч гэсэндээ нөгөө хүндээ ойлгуулах гэж хичээх л хэрэгтэй байсан баг. Би ингэж одоо энэ зүйлээс болоод инсекюр мэдрэмж аваад тэгээд тэр нь ингэж улам ингэж өөрийгөө ойлгуулахад амар хэцүү болгоод байна гэдгийг хэлэхгүйгээр ингэж өөрийгөө хойш нь татчихгууд эсэргээрээ нөгөө хүнд маань болохоор ярилцдагчгүй тэгээд нэг юм нэг бүр нэг юм хаалттай болоод нь штэ. Асуудал гарч ирэхэд тэрний тухай ингэж амар тодорхой ингэж бүр ингэж ухаж ярилцахгүйгээр уул нь бол ингэж дотроо бол амар хичээгээд байгаа хгүй ойлголцчмаар байгаа штэ. Өөрийгөө ч ойлголцчмаар байгаа. Нөгөө хүнээс ч гэсэн сайн ойлгочмаар байгаа. Гэхдээ ингэж миний insecure байдал нөгөө хүнд маань ойлголцох гэж хичээдэггүй юм шиг, ярилцах гэж хичээдэггүй юм шиг мэдрэмж төрүүлдэг байсан байгаа хгүй юу? Одоо ингэ харахад тэгэхээр яг тэгж ингэж хойс суугаасаа илүү өстө нөгөө нэг дайраалах хэрэгтэй юм болов уу нөгөө ойлгуулах гал бүх аргаар л үзэх хэрэгтэй байсан баг. Энд хэрэг яг ингээд одоо дараагийн гурвангийнх нь сэдврүү яг ингээд дөхчин тэ. Тийм дөхчин. Дараагийн гурвлаа харийн таван хилийг ярих гэдэг байгаа шүү дээ. Тий. Тэрэн дээр энэ нэг одоо яг эндээс ингээд улбалаа цаашаа яг дэлгэрүүлээд ярнаа. Тэгэд саяны нөгөө нэг тэр үед яах вэ ёстой байсан юм болоо гэдэгт тэр сая бодож суужсэн чинь өөрийнхөө үн цэнийг илүү мэдрүүлэх ёстой байсан юм болоо тэрийг одоо яг юу ч хийж тайлбарлах юм илүү л үн цэнтэй байх ёстой байсан юм болоо өөрийгөө мартаал хитрхийн нөгөө нэг алган дээр ингэсэн болохоор тэр үн ч гэсэн энэ ингэжил байдгийг ингээд угаасаа байж байдаг явахгүй хүн гэж бас бодсон байж магадгүй юм байна. Тэгэл өөрийнхөө үн цэнийг л мэдрүүлэх хэрэгтэй байсан юм байна. Дөө ер нь. Гурлаа баг нэг дараагийнхаа сэдв рүү орчихж байгаа юм шүү. Тийм, баг ороод байна те. Тэр саяны хариултууд дээр ч гэсэн миний дүгнэлт яг одоо нөгөө хүнийх нь оронд өөрийгөө тавьж үзчих бодсон чинь яг ер нь бол яг одоо асуудлаас ингээд яг хав дараа нь ойлгож байгаа ч гэсэн дээ гаргалгаач яа санал нийлж байгаа л та байс. Яг тэр одоо нөө би ингээд өөрийгөө ойлгуулж чаддгүй маа ингээд идэв маа. Гэтэ би ингээд тийм ч гэсэн дээ би ингээд ойлголцохоо хичээж ийн би яавал болохоор байна гэж ир хэрэгтэй байсан нь бол бас зүг гэж бодож байна. Өөрөө үн цэнийг ойлгуулад тийм тухайн үед одоо нөө хил хязгаарыг мэдрүүлэх гэдэг нь шүү дээ. Баундери гэж яриад байгаа шүү дээ. Тэрийгэ мэдрүүлээд байж л ах хэвээр хүн гэж санагдахгүй одоо үн цэнийг мэдрүүлэх хэрэгтэй байсан гэдэг дээр ч гэсэн дээ би маш санал нийлж байна. Түмэнгийн хувьд хэм болвол тэрийг ингээд давж гарах ямар нэг тийм арга байсан уу гэхээс илүү миний хувьд бол одоо нөгөө тэр хүнээсээ бас нэг шин юм сурч аваад Тэгээ өөрөө бас тийм ер нь л тийм хуучин сагдуу байгааг үлэн зөвшөөрсөн энэ хүний суралцыг гэж дараагийн ингээ алханд ороход бодсон багтаа нэг тийм амар том алхам юм шиг яриад байна. Гэтэл яг миний хувьд бас жоохон том байсан шүү.
Тийм. Нөгөө угаасаа ер нь ингээд яг харилцаанаас, хосуудын харилцаанаас бол тэр тусмаа ингээд хэдийн ингээд дууссан ч гэсэндээ нэг нэгнээсээ айгүй их юм сурцсан байдаг баг. Сайн ч, муу ч аль аль талаас нь ер нь бол зөндөө юм сурч аваад тэгээд дуусчихдаг шв. Тэгэхээр ер нь бүх харилцаа л яг өөр өөр юм гэсэн нэг тийм онцлог шинж чанартай байгаад байгаа байхгүй юу? Өмнөх харилцаануудаас амууг нь бодохгүй тэгээд эргээд дурсахаар тухайн үедээ гоё энийг л байж байгаа шв. Тэгээ сүулт нэг тийж жижигэ юмнаас олж тэгэж муугар бодоод ирэхгүй яг тэр цаг мөчөөл үнд цэнтэй байлгаад ер нь тэгэхэд тэгж исэн юм байт юм байна. Би өөрөө тэгэхэд алдаа тийм байсан, оноо тийм байсан гэдээ ер нь хичээл сурчаад явах юм шүү дээ. Яг нэг янз бүрийн тодорхой нэг юм дээр одоо нөө миний шиг жишээн дээр ч юм уу эсвэл одоо ингээд мөнгө их шиг жишээн дээр ч юм уу өөрөө ойлгох тал дээр өөрөө дутуу байгаад байгаагаа мэдрэх юм уу тийм дээр тий одоо ингээд илүү сайн ярилцдаг болох дээр ч юм уу эсвэл ингээд одоо нөө илүү тийм нөө сонирхолтой шинийг санаачилдаг тийм харилцаа эсвэл ингээд цог өнгөрөөж явах цаа сонирхолтой байлгах дээр ч юм уу тий одоо нөө дутуу байгаагаа хүлийн зөвшөөрч юм бол тэгээд хажууд хүнээсээ суралцгад юм уу эсвэл ядаж өөргөө тийм байгаа ойлгуулаад тэгээд яах ёстой вэ гэдгийг ярилцгаад амарч гэх юм уу. Хосуудын харилцаа яг дараа нь тэгж боддог гэж байгаа юм чинь ер нь бүх зүйл дээр л бид нэг тийм алдаанаас суралцаал цаашаа алхам алхмаар нэг хүн чинь байнга нэг хэвэндэ байхгүй нэг үл өөдлөн нэг үл уруудна гэдэг шиг insecure байдлаа даваад гарчих юм бол илүү нээлттэй болох юм болов уу? Нээлттэй болох нь ягд чухал вэ гэхээр хүн төрөлхтний туйлын чин хүслийг юу вэ гэд манай найз надаас сууж исэн. Би тэгэл тиймч төгжил дэвшил төрөх өвдөхгүй мөвдөхгүй байх гэж тэрэлжсэн чинь хашир нэг номноос тэгж үнэлсэн гинэ. Хүн төрөлхтний туйлын чин хүсэл бол өөрийгөө ойлгох, бусдад ойлгуулах гэж байгаа байхгүй юу? Тэгэд энэ дотоод энэ insecure байдал өөрийгөө илэрхийлж чадахгүй байгаа байдлаа ер нь давж гараад өөрийгөө маш сайхнаар илэрхийлээд сурчих юм бол тэгээд хүн төрөлхтний тэр чин хүсэлт хүрчих юм биш үү гэж бодогдлоо. Тийм, тэгээд өөрийгөө ойлгуулахаас гадна бас нөгөө иргэн тойрныхоо хүмүүсийг сайн ойлгож хайрлаж байгаарай л гэж хэлмээр байна. Тэртээ тэргүүн нөгөө тийм, бивэндээ хайртай байя. Тэртээ тэргүүн угаасаа ингээд хүн гаднаа гихчний аз жаргалтай, гихчний өөртөө ихтэлтэй ямар ч харагдчихсэн. Тэр хүн тодорхой хэмжээгээр дотор нь ямарваа нэгэн зүйл төртийг минскиур мэдрэмж авчлагаа. Тийм болохоор нөгөө эрийн тойрныхоо хүмүүст хайртай байгаа, дэмжигтэй дэмжээ, зөвлөхтэй зөвлөөд нөгөө шүүмжилсэн ч хайртай шүүмжилъя гэдэг байгаа шүү дээ. Хайр түгэй жан. Энийг оруулах. Энийг л хасчвал төмшө гана. За за. За ер нь ингээд бивэндэ хайртай байцгаая. Тэгээд insecure байдлаа даваарай. Давах юм бол өөрийгөө ойлгуулна, ойлгуулах юм бол нэг хүн төрөлхтний чинь үслэн гэд дахиж нэг давтчихлие гэж бодлоо. Дураараа подкаст эхний дугаар маань энэ хүрээд ингээд дуусч байна. Аа тэгээд бас яг өөрсөндөө тохиолдож исэн юм insecure мэдрэмж аваад тэгээд түүнийгээ давж гарч чадсан болон чадаагүй тийм туршлуудаасаа бас хуваалцаарай. Бусад хүмүүс ч гэсэндээ уншаад тэгээд бибинийхээ туршлахын дээр үнслээд бас ингээд сурч авах юмнууд ч гэсэн зөндөө байгаах. Дараагийнхаа сэдвийг бас зарлая гэж бодож байна одоо. Дараагийнхаа дугаар тайрын хилэмжийн тухай ярилцъя гэж бодож байгаа. Тэгээд сонирхож байгаа юм бол дараагийн манд дугаарыг бас үзээрэй. Ингээд бид гуравтай хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай. Лайк, шир, сабскрайб хийгээ бүгд таараа. Далангай нураагаарай. Бай. Чүүс. Ингээд дуусчих өгдөг үү те. Би микрофоно зогсоогоо гомжт өөрийнхөө. Манай подкаст таалагдсан болвол subscribe болон like дараарай. Тэгээ дараагийн дугаараар ирэхэн уулзцай. Гана, Түмэн, Мөнгө 3 байлаа.